Нямбатрагшүн. Би одоо нэгэн найруулгын санал эхлэхээс өмнө зүгээр энэ хилцэж байгаа асуудалтай холбоод ганц үг хэлчихье гэж үтсэн. Ер нь агуулгаараа ингээд энэ аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хуулиуд дээр бид нар бас нэг энэ макро эдийн засгийн дэмжих чиглэлийн зохицуултыг сангийн яам энэ татварын ерөнхий газар энэ хууль боловсруулсан нөхдүүд маань бас зарим юм дээр дутууд өлмөг оруулж ирлээ гэж бодчих. Өөрөөр хэлбэл Монгол улсын хөрөнгө оруулалт гадаад хөрөнгө оруулалт 4 тэрбум доллар хүрч явах үеийн хамгийн гол үндсэн шалгуур үзүүлэлт бол дандаа геолог хайгуулын салбарт хөрөнгө оруулалт хийсэн хөрөнгө оруулалтууд эзэлж ирсэн. Тэгэхээр сая энэ 22-9 дээр хөнгөлөлт хамаарахгүй гэдэг дээр хайгуулын салбарт хийж байгаа хөрөнгө оруулалтад бүр хөнгөлтөнд орохгүй гэж маш тодорхой заачил. Өөрөөр хэлбэл хайгуулын салбар бол эрсдэл хийж оруулж ирж байгаа хөрөнгө оруулалт. Ашиглалтын салбарт одоо юу гэдгийг олборлолтын үед бол татвар тэр такс авч болно. А бид нар гадны хөрөнгө оруулалтыг урайлан дуудая татврынхаа бодлогоор дэмжээ. Гадны шууд хөрөнгө оруулалтыг эдийн засгата дэмжлэг үзүүлж оруулж ирээ гэж бодвол хүрлээ дараа. Хүрлээ дотор сайдаа. Яг энэ тохиолдолд бид нар ийм тодорхой гадны хөрөнгө оруулалт хайгуулын салбарт орж ирэх юмыг л бид нар татврын бодлогоор дэмжих ёстой байсан. Гэтэл энэ дээр сая бид нар бүр зориуд эднэр орж ирэхгүй шүү. 22-9, 22-5-1 дээр өөрөөс энэ хамаарахгүй шүүгээд заачаад байгаа. Манай энэ татврынхан энэ төр энийг бас бодох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл бид нар эдийн засга царцаах уу эсвэл гадны хөрөнгө оруулалтыг илүүтэй дэмжих үү гэдэг дээр жоохон бодож алсын хараатай юм шийдвэр гаргах хэрэгтэй. Хайгуул байгаль орчин сүйтгэх гэдгээс илүү Монгол улсын эрдэс баялагын тэр сан хөмөргийг ариужуулах тэр чиглэл рүү л явж байгаа зүйл татврынхан. За баярлалаа. За санал хураалт явуулъя.